аз жаргал. Инээм сэглэл. Итгэлцэл. Нөхөрлөл. Харуулсал гоник. Хайр халамж. Ухаарл. Гэр бүл. Хатуу зөөлнийг ялан өндийх. Босох тэнхэл. За сайн бацхан уу, хэрэг мэдсэжтэй. Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэх хүрдэг босох тэнхэл нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлэгт би хүний эрхийн одоо хамгаалагч, бас нийгмийн зүтгэлтэн, батгшилын төрийн бас байгууллагыг үүсгэн байгуулагч, цахилгаан ангамжийн одоо инженер манай Юндэнгийн Батэрдэн гээд залуугаа урьж ирүүлээд байна. Тэгээ урилгыг манд хүлээж авч цаг гаргаж ирсэнд их баярлалаа. Батэрд маань одоо ойрын өдрүүдэд нэлээн бас цаг завгүй л ажиллаад явж байгаа гэж хэлсэн. За яг юу хийж байна вэ? За ойрын өдрүүдэд. Тий. Тохондоо бол би гэсэн бөмбөр дээр нэг лангуу ажиллаж байгаа. Аа. Тэгээд их нэртэй зүг. Дээрээс нэг бизнесийн клуб гэдэг энд нэг багш тасгалжуулагч хийж байгаа. Үндсэн ажил 1-р сургуулийн уртл бас CP гэдэг компанид ажилгүй цэглэн хариуцж явдаг. Олон юм зэрэг ажилтгаан цагаар бол голцоо спортоор л цагаа янда. Өөртөө ямар ч сондоор хийж нэг 4-с 6 цаг зарцуулна. Тэгээд үеийн одоо бас ахмад ч гэдэмүү хөгжлийн бэрхшээлтэй залуучуудыг бэлтэржуулах, дээрээс нь бас тухайн хүмүүс зөв хооллолт одоо яг зөв дэглэмд нь одоо яаж яах вэ тэр юмд бас нэг зөвлөгөө өгдөг ийм л ажил хийж байна. Өөрийн чинь одоо бас мэрэгжил хаанд сургууль соёл төгссөн за тэр талаараа ярьж өгөөч. Барилгын коллежийг төгссөн гэж байна. Энэ юу л да 84 онд 8-р анги төгссөн. Тэгээд 84 оноос техник мэрэгжлийн сургууль гэж байсан. Дөрвөн замын. Тэнд 2 жил сурахдаа яг цахилгааны мэрэгчлэр нь төгссөн. А энэ хугацаанд 87 он 86 онд оройгоор сурж 10 төгсөв. 87 онд Сото эрт Гүрэн Караны цахилгаанч засварчнаар Орсуудтай анх ажиллаа. Ажлынхаа гараа эхэлчихсэн. Тэгээд эндээс тэгэл чаашаага миний ажлын гараа эхэлсэн. Тэгээ 87 онд Баян Улгийн аймагт зэргийн алба хаагаад тэгээ зэргээсээ халагдчих ирээд тэгэл одоо үндсэн сот эрт бас нэг 2-3 жил ажиллаж байгаад ер нь бас дараагийнхаа ажлыг үсээсэн л та. Аха. Цагдаад бас нэг 4-5 жил ажилласан. Тэгээ тэндээсээ төмөр зонд яг нөгөө үндсэн мэрэгчлэрээ ажиллаж явах хугацаанда оройгоор цахилгааны инженерээр сурч төгссөн 3 жил. Барилгын коллежийн цахилгаан ангамжийн инженерээр. Тэгээд тэнд бол яг үндсэн нөгөө суурь байсан тулдаа тэр яг мэрэгжлийг эзэмшиж сурсан. Гэхдээ давуу тал нь гэвэл цахилгааны зургийг бол бас өөрөө зурчдаг. Цахилгааныхаа монтажийг бол хараад өөрөө тооцоогоо гаргацдаг. Ийм л чадвартай болсон. Нөгөө би бахархдаг тийм яг бахархам сайхан. Тэгээ одоо ялангуяа нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагуудын үндэсний холбоо, за хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо,
үйл ажиллагаа явуулахад бол Батэрдний маань бас оруулж исэн тусны мэр их байсан л да. Өөрөө нөгөө цахилгааны хүн засаа хийлээ, цахилгааныхаа зураг юмэг ч гэсэн одоо хийчдэг гэх тээ. Энэ болгонд бол бас хүний ур чадвар ерөөсөө багтахгүй. Тэгээд хүний эрхийн зөвтгэлтэн болж бас эдгээр байгууллагуудын үйл ажиллагаанд өөрийнхөө хувь нэмрийг ч гэсэн оролцож явасан манай Батэрд нь. За тэгээд энэ Батэгшлэн гэд төрийн бус байгууллагыг хэдийд яаж одоо байгуулсан юм бол гэж би дотроо боддог. За ерөөсөө Батэрднээс асууж үзээгүй өмнө нь ягаад одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагуудтай холбогдох болов, танд одоо өөртөө ямар одоо бас бэрхшээл тохиолдов гэдгийг нэг жоохон тодруулж өгөөч. За баярлалаа. Эн дээр бол ийм л дээ би 88 онд Баян Улгийн амигц зэргийн алба хаахта хөлөндөө судсандаа апрессант ороод яаралтай хагалгаанд ороод тэгээд тухайн үедээ бол яг зэргийнхаа албыг 89 онд хаагаад дуусгасан. Хагалгаанд хаанд орсон? Энэ нөгөө энэ биш энэ хотод ирж тийм зэргийн төвөнд тийм госпиталд. А тэгээд тэрнээс хойш 91 онд бол би цагдаа байж байхдаа эмч нэрийн юугаар ороод тэнцээг хасагдсан. Оронд нахыгаа оруулж хагаад тэгээ бас тэр юм дээр тэнцэж цагдаа бүр багаасаа би зэрэг цагдаа болох хүсэлтэй байсан. Тэр юм үйл нөлслээ биелүүлэхийн тулд одоо тэгээд цагдаа ялцчихгүй цагдаа болсон. Бас нэг төрийн хүн одоо ард өмдөө үйлчлэе гэсэн үгсэн дээрээс. Тэгээд тэрнээсээ хойш яг хуу цагдаа олчоод 4-5 жил усны дараа одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоотуудтай хандаж мөнгө саруулт даргатай холбогдож анх энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй холбогдоод групп гэдэг юм анх удаа орсон. Тэр тухайн үедээ ороод тэгээ яах ч учраа мэдэхгүй явж байхад мөнгө саруулт дарга намайг харин яг өөрийнхөө хажууд аваад ингээд чиглэлийн гаргаж өгсөн. Тэгээ энэсээ хойш яг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үндэсний холбооноос хаваалал бүхэл ажилтнаа туслаад дэмжээл өөрийнхөө чадах чинээгээр туслаад ингэж явж гээсэн. 2008 онд гадаад иргэний амт холбоо цахилгааны техникчээр ажиллаж байх хугацаанд тэр синхронны орчлолоо тэгээ янз янзын бүх юм дээр нь сууж бичлэгийн одоо яг хэрэгцээтэй хүмүүст нь өгдөг байсан. Ингээд энэ хүмүүс ийм маш олон төсөл байдгийн байна гэж бодоод өөрөө төрийн бус байгуулга байгуулсан. А тэр төрийн бус байгуулга ямар очилттой вэ гэхээр хөгжлийн бэрхшээлтөнийг орц гарц налуу зам дид бүтц байх хэрэгтэй юм байна. Яам тамгын газар одоо хаана байх хэрэгтэй тэр бүх юм энэ хүмүүст хүртээмжтэй байх хэрэгтэй юм байна гэдэг учраас одоо би яг энийг байгуулахгүй бол болохгүй юм байна гэд анх хийжсэн. А дээрэс нь яг хуу үндэсний холбоон дээр нэг юм довжон дээр одоо тэрэн зэрэгт юм чинь гарч чадахгүй шүү дээ өндөр. Тэгэхээр тэрэн дээр нь би модоор бас нэг юм жоохон налуу юм хийж өгчээсэн. Тэгээ тухайн үедэл одоо тийм өөрийнхөө чаддаг юм аа л хийж байгаа шүү дээ. Одоо 2012 онд 2002 онд байгуулагдсан юм уу энэ Батэгшлэн гэдэг нь? Биш ээ, энэ чинь 13 он. Аа 2013 онд за. Аа тэгээд байгуулагдсанаас хойш одоо энэ дид үтцийн асуудлаар тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо энэ нэг налуу шат стандартын дагуу бос байгаа зөвлөдөд анхаарлаа хандуулж ирсэн юм уу тий? Тэгсэн. А энэ дээр болохоор яг хуу нөгөө төмөр сангийн тэргүүн төмөр ах та. Энэ миний өмнө байгаа энэ зураг байна. Тий. Ар ангаа, өвөр ангаа дунд гоо явж бид нар сургалт явсан олон сайхан зургууд байна л да. Тэгэд талигч маань энэ төмөр ах маань өөрөө бас энэ хөдөлгөөний бэрхшээлтэй болсон ч гэсэн аймагуудаар ингээд иштэшээ явахдаа манай Батэрднтэй ёстой нэг дүүшгэл ингээд гар нийлээ та хоёр явж байгаа гэж санагдлаа. Тэгээд энэ удаа аймагуудаар ингээд явж танилцаад та хоёр сургалт хийжсэн үү? Сургалт хийжсэн. Ааха. Тэгээд тухайн аймагуудынхаа энэ дунд говьд очсон болтой тий дунд говь эрдэнэ энэ төр харагдаж байна. Аа удирдлага гаргадаг шийдвэр гаргагчтай нь одоо уулзаж бодвол явсан бах тий. Энэ талаараа жоохон тодруулж өгөөч. Энэ яг нөгөө Мерси Корин шугамар тэгээ ар ангаа өвөр ангаа дунд говь явах томилт аваад төмөр ах мань өөрөө яг нэг бие дааж явж чадахгүй юм болохоор тэр хүнийг асран хамгаалах хүн хэрэгтэй, яг ихтгэлтэй хүн хэрэгтэй, яг өөрийн хөвгчөн байх ёстой гэд тэгээд намайг авч явсан. Тэр хугацаанд яг би ч өөрөө нөгөө хоббигоор камерч болон зурагч болон ингээд юмнууд баримтжуулаад ингээд
битэрч яг нэг тухайн үед нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн дэд бүтц тал дээр л нэг сургалж явуулж ирсэн. Аймгууд та хоёроос бас эргээд одоо энэ нөгөө стандартын налуушаад за тэгэл бас бас хүртээмжийн асуудлуудаар зөвлөгөө мэдээллүүдийг бол авдаг байсан баг. За тэгээ наварах та хэд маань нийлээд одоо энэ ер нь ажлуудад бас оролцож байна тий. Энэ нөгөө хуучин юу шинэ гэмтэлт эднийх нөгөө офис гээд нэг офис авсан. Тийм тийм. А тэр маань болохоор нөгөө түрээстэй. А тэгээ гадна талын үзмжийн би эвдүүлэхгүй тулд одоо тэр тухайн юу чин түрээсэн дуусан гутал эргээд тэр юм өхмөл хөрөнгө хийлгэхгүй тулд буцаагаад энийг аваад дараад нь өөрсдөө юм хийгээд энийг наасан. А тэрэн дээр болохоор авирахт би тэр өөрсдөө нөгөө гурал шингийн гүрэл очоод энэ материалуудыг бүгдийг төвж авсан багхгүй. Тэр нөгөө налуу шатыг нь хийхийн тулд. Тийм налуу шат хийхийн тулд. Нэг юм хавтан төмөр хавтан л байдаг байсан санагдаж байна. А тий одоо энэ нь болохоор нөгөө дандаа өгөөлнөкөр өгөөлнөкийг боож нүхэлж цоолж хагаад боож хийсэн. Нилийн ажиллагаа ихтэй. Нилийн ч нөгөө өрмний өвшө яасан даа баг 10 20 дөрмний өвшөл хугалж гинтээч гэсэн. Гэхдээ энэ бол бас нэг дагуу талтай л юм билээ. Буцаагаад болтын тайлаад эргүүлээд өөр газар ашиглах ч юм уу. Үгүй бол хасаад дараагийнх нь юунд нь ингээд бас налуу зам болгочихвол хэрэгтэй юм болов уу гэж бодоод ийм юм хий гэж анх санаачилсан. За түрүүн хэлчихсэн одоо фитнесийн төв ажилуулад хөгжлийн бэрхшээлтэй гэдэг юм бас янз бүрийн бэрхшээлтэй хүмүүс очиж байгаа фит залуучуудын чиргэжүүлэлт биеийн тамир тий чиргэжүүлэлт нөхөн сэргээхт нь бас тусалж байна гэсэн. Тэгээд хаана байрлалтын танай фитнес нь одоо хүмүүс хичээлж байгаа хүмүүс хэдийн хэрэг хүмүүс байна. Тэр талаар нь бол манай бизнес клуб 2013 онд байгуулагдсан. Энэ ямар учиртай вэ гэхээр бид нар нөгөө байнгын бэлтгэлтэй бид найзуудтай хамтраад байнгын бэлтгэлтэй эргээд нөгөө бие биенийгээ нөхөж чаддаг ийм системээр анх байгуулагдсан. Манай найз өөрөө бас бие хамгаалагч урлагийн тэгээд одоо бас бие хамгаалагч залуу. А тэгээд бид нар хамтраад яг тэр клубыг нээлж байгуулсан. Подболт. Ахас подболт. Тэгээд өөрсдөө нөгөө материала гаргаад, юмнуудаа гаргаад хийгээд, цахилгааны төлөв би бүх юмаа өөрөө хийгээд, тоног төхөөрөмжүүдээ бол дандаа яг тэр орчинд нь тохирсон тоног төхөөрөмжүүд хийж тавьсан. Тэрнээс шиг яг нөгөө ориг тоног төхөөрөмж аваад угсраад хийх юм бол тэр юунд чинь багтахгүй шүү дээ. Тэгэхээр яг тэр тухайн подуултаа тохирсон бизнесийн жижиг авсаарх авсаархан тоног төхөөрөмжүүдийг бид нар өөрсдөө зургийг нь гаргаад тэгээ хийлгэсэн байгаа. Тэр маань яг уу би ч одоо 8 жил яг бизнесээр анх явж эхэлсэн. Тэгэхэд бол одоо штанкны голч даадагч бол анх орж исэн. Тэр тухайн үед. Өөрөө юу? Тий. 20 жилийн штанк шүү дээ. Одоо тэр чинь 10 20 гэл ингээл дээш нь өргөдөг тий. Өргөж шахдаг байхгүй. Тэгэхээр тэрийг анх даадгуул орж ирсэн. Одоо л яг нэг 110 марлуу бас нэг чижний шахалт ус хийчдэг болсон. Тэгээд энэ чинь нөгөө байн ууггүй хөдөлмөр гэдэг чинь ингээ хүнийг улам чааш нь ингээд зоригжуулаад явчихдээ юм байна. Дээрээс нь би одоо ийм болцсон юм чинь дараагийнхаа энэ хөгжлийн бэрхшээлтэй залуучуудыг яагаад энэ олимп дэлхийд өрсөлдүүлж болдгоо юм тийм ээ. Яагаад энэ нөгөө павер лифтинг гэдэг ч юм уу одоо тэр бүх төрөлд нь ингээд энэ улсуудыг дайчлаад ингээд явчих болдгоо ингээд мэрэгжлийн юунд нь хандаад багшаар сурсан. Багшаар сураад одоо 2 жил гарна л болж байна да төгсөөд. Тэгээ одоо манай бизнес клубт бол одоо нөгөө даавантай одоо ундаг татдаг 3-4 хүүхэд явж байна. Бид нар бас их зоригтой бас төсөөр төвчээртэй болчтой юм байна. Итгэлтэй болчтой юм байна өөртөө. Аа тэгээд тухайн хүмүүс маань одоо за та нар ингээрээ дээр ихлээр бас ер нь бол их боломж юм байдаг юм байна. Энэ төр зүрийн уналт таталттай эпилепситэй иргэдийн холбоо гэж би бас нэвтрүүлэгтээ урьжсэн тэдгээр залуучуудыг тэдгээр зүр анзаарахгүй байж тал гинтхэн одоо хажууд ингээд унах тохиолдол байдаг тий. Тэр үед нь одоо сандрахгүйгээр бас одоо анхны тусламж үзүүлээд одоо яг тий хан дардгийн бас нэг дардаг цэгүүд байх шиг байгаа юм тий. Тэгээд тэд нар энэ фитнесэр хичээллээд ингээд спорт хөөгөөд эхлэхээр
магадгүй нэг уналт таталт нь багасдаг ч юм уу? Тийм талбай ажиллагдаж байна уу? Ер нь бол нөгөө тэндээсээ гараад бүхчимтэх үедээ бас унтдаг юм байна. А үгүй бол нөгөө урд өдрөө ирэхдээ стресстэй ч юм уу, тий? Жохон бухимдсан ч юм уу? А тэгээ яг хөт нөгөө зааланд орж ирээд тэр бухимдлаа тайлах. Тэг манах ч нөгөө боксинг олон улсын хэмжээний мастер багш байна. Тулааны багш байна. Яг би бизнес талдаа нэг мундаг багш биш ч гэсэн ямарсан тэр улсуудтай нэг багшлаад байх дайны л болсон. Ааха. Хатуу зөөлнийг ялан өндийх босох тэнхэл. Сажилтаа хүүхдэд бас ажлын байртай болгож дэмжиж тусалсан гэлээ тий. 3 сая төгрөгөөр нөгөө яг иж бүрэн өнгөт канон принтер одоо юу гэдэг нь одоо тэр тий хөвлөх одоо бүхэл юмнуудын сканераас ахуулаад бүх төрлийн юмнуудын бүгдийг авч гисэн. Гэтэл тэр өөртөө нуулцсан л та за чингэж ажиллах уу ажил хийх үү гэдэг. Тэг хинтээ ажиллах уу гэж асуудаг юм тэр хөвгч. Гэхдээ чи ганцаараа ажиллана. Чи ганцаараа ажиллаад яг уу орж ирсэн мөнгөө хоолндоо хэрэгэл. Ахын тэр түрээс байдгийн бол тэрийн төлөө бус юмнууд нь ерөөс асуудалгүй гэдэг. Тэгээ 6 сар надтай цуг явж байгаад тэгээ одоо бие даагаад хүмүүнлэгийн хойхон талд байна да. Тэр үүдэн дээр нь сууж байгаа. Тэгээд хоёр давхртаа амьдэрдэг. Одоо байрныхаа мөнгийг цуглуулж байгаа чинь. Тэр чинь тэгээл сөрхий сэтгэлтэй хусанаас шүү. Би бас тэр их сэргэн цэлтээс одоо эмсэт сурж байхад нь танилцчихсан санагдаж байна. Их тийм өөрөөрөө итгэлтэй хүү байсан. Бас баярламаар ингээд нэг нэгдээ дэмжиж туслаад залуучуудад бас ажлын амьдралынхаа гараа гэхлэхт нь ингээд дэмжиж байгаа Батэрдэнтэй бол маш их баярлаж байна. Тэгээд Батэрд маань одоо яг хуваарь бол ингээд их нарт гэр бүл их хүнтэй лангуу ажиллаж байгаа юм байна тийм ээ. Тэгээд бас тэр сая энэ төр хэлдэг нэг компани лөө CP гэдэг энэ компани. Энэ яг ямар зорилготой? Энэ зүгээр манай ахын компани Air Trans-ийн харьяа. Тэгээд тэрний аж ахуй цахилгаан нь хариуцаад офис юм. Зөв зөв. За, айлын ямар хөөхтөө? Айлын дээр хоёр ахтай. Аха. Тийм. Манай том ах одоо энэ Солонгост байж байгаад Монголд ирсэн байж байгаа. Аа, үгүй ээ, одоо айл нутгийн хүмүүс ээ. Аав маань Захаан аймгийн Баянтсан их. Ээж маань Арангайх. Одоо тэгээд түрүүн хэлжсэн тэр сод хоёр за төмөр замд ажиллажсэн гэсэн аав ээж нь тийш шиг байсан уу? Ажиллажсан уу? Манай аав юу ээж? Төмөр замд байсан. Энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дунд орох шалтгаан бол судасны бүдүүрэл гэдэг л аншаар групп тогтолсон юм аа та тийм ээ. Одоо тэгээд энэ группийн одоо мөнгө төрөх хүний амьдралын хэрэгцээг бас бүрэн хангаж чадахгүй л байна. А биднээс одоо хэцүү хүнд бэрхшээлтэй байгаа иргэд мэн бол байна. Гэхдээ тэд нар бол бас амьдралын төлөө амьдрахгаа зүтгээд өөрөө өөртөө хуваараа одоо өөртөө ажлын байрыг бий болгоод ингэ явж байгаа. Тэгэхээр энэ хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар гэдэг байгаа засгийн газрын энэ агентлаг байгуулагдаад бас одоо иргэдийнхээ төлөө нэлээ одоо бас цар хүрээтэй ажиллах юмсан л гэж зүтгэж байгаа шиг харагдаж байна л да. Гэтэ манай бэрхшээлтэй иргэдийн сэтгэл ханамж дайлангуяа энэ дид бүтцэд автосунаа бол одоо энэ ерөөсөө бүрэн хэрэгцээ хангаж чадж үйлчилж чадахгүй байнал гэж яриад байна. Тэгэхээр энд одоо өөр төрүн төр дид бүтцийн чиглэлээр ажилладаг гэдэг нь батгшглын төрөн бас байгуулах ямар одоо алхам хийж оролцож чадаж байна уу? За яг зүгээр хувь хүн талаас яг өөрсдөгөлд ажиллах хэрэгтэй нэгд. Ягд өгөхлөр нөгөө аливаа юмд өөрсдөө сорьж үзэх хэрэгтэй байхгүй юу? А би энийг чадахгүй ч гэсэн оролдоод үзэх хэрэгтэй. Тал талаас нь ингээд аливаа юмыг баруун зүүн талаас нь ингээд эргэж тойруулаад ингээд хардаг шүү дээ. Дугуй юм байвал ингээд за энэ чинь ямар сони яасан юм ингээд ингээд сонирхсан маягаар харах хэрэгтэй. Үгүй бол энийг бас өөр юугаар бас харж болно л доо. За миний хувьд бол яг би ч бас өөрийгөө хөгжүүлэхийн тулд 2013 онд арьсан урлагийн чиглэлээр энэ үйлдвэршний орооны их баяр даргын сургалтанд сууж ирсэн. А тэр нь ямар учиртай вэ гэхээр яг арьсаар юм хийгээд сурчээ. Тэний ацхан нэг төрөв чигээс сурчээ. Ойр зур юм хийгээд сурчээ гэж бодоод
сурсан надад тэр үнэхээр шаардлага хангаагүй. Тэгээд найзтайгаа нийлээд арьсан зураг гэж нэг юм зурж эхэлсэн. Тэр нь яг нэг Монланс дээр очиод хев даруулаад тэгээд дарсан хевэн дээрээ өнгө будгийн өөрийнхөө хүссэн загвараараа тий өөрийнхөө хүссэн мөнгөө гаргаж будаж тэр тэргээрэл кап авдаг байсан. Бидний стейж явдаггүй юм юмлуул орно. Юус надаа хийж үзээгүй ажил хийгээгүй юм гэж ерөөсөй байхгүй. Тэгэхээр сан техник хийж ийсэн, барилгын засалч хийж үзсэн. Юус бүх төрлийн юм оролцсон. Тэгжээж яг нөгөө спорт гэхлээр л одоо за чи энэ спортоор явах хэрэгтэй гэдэг хүнийг хүчлэж болохгүй. Жишээлбэл энэ бадминтон ч юм уу, теннис ч юм уу, волейбол ч юм уу тий. Энэ чиглэлийн ингээд төрөл бүрийн юулуун ингээд оруулаад үзэх хэрэгтэй. Тухайн хүмүүс маань сонирхол нь аль тийш ханд чинь. Тэр хандлага ягаад хэрвээ тэрийг тууштай тэрэндээ итгэвтэй явуудах юм бол тэр чиглэлийн л баримтлах хэрэгтэй. Тэрнээс биш алдагдаж болохгүй, хүчээр хийлгэж болохгүй. Загинж болохгүй, зандарч болохгүй хэцүү шүү дээ энэ хүмүүс маань. Гэхдээ бид нарт хайр хэрэгтэй, халамж хэрэгтэй. Гэхдээ хит их одоо энэ халамжаас ингээл биднийг ингээд ах буруу бид нар тэрийг бол хүсэхгүй шүү дээ. Ягаад гэвэл бид нар баялаг бүтээгч. Монгол улсын иргэн хүмүүс. Өнөөдөр жирийн хүмүүсээс юугаараа дутх юм? Бүх юм биш шүү дээ. Гар байна, хөл байна, ухаан байна. Ганцхан бэрхшээл энэ орц гарц налуу зам дид үтс. Энэ л баймлаад байгаа юм. Тэрнээс биш бусд юм бол ерөөсөө хүнээс дутх юм байхгүй бид нар. Хий гэвэл бүх юм байна. Тэгээ бид нар чинь удирдлагын академиг сургагч огшоор бид бүгд суулсан шүү дээ тий. 2006 онд тий удирдлагын академи тэгээд компьютерийн оператор ч ингээл ингээл тэр сайхан удирдлагын академид одоо 168 цагийн кредитийг бүгдээрээ гүйцэтгэл одоо ястаа 7 хоногийн хагсаа бүтэн цаг бол сурчсан санагдаж байна тийм ээ дайчлаад тэр энэ олон улсын байгууллагууд за тэр дундаа бас энэ Италийн засгийн газрын бас IFA байгууллаа за тэгээ энэ АДРА түрүүн одоо бас нэг дурдчихсан Мерсикор гэдэг ингээд энэ байгууллагуудын бол хүний эрхийн чиглэлээр бүхлийн бэрхшээлтэй иргэдийн бас энэ эрхийг бүрэн одоо энэ хангаж хамгаалахад бол зөв ясны одоо өөрсдийнхөө зүгээс оруулж байгаа хувь нэрийг бол монголчууд бол үнэлэхэд бас амт нөхтөө талархахаас арахгүй яг тэгэхээр өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй гээд өнөөдөр хүн гэртээ хоригдод цуух хайрцаганд ороод хөгжиж чадахгүй байхын асуудал бол үнэхээр одоо бас энэ хүний эрхийн асуудал илүү яригдж байгаа. Одоо сүүлийн жилүүдэд бол сүүлийн энэ 25 жил 30 жилд бол илүү одоо өөр өсөн гэж үздэж байгаа. Одоо ялангуяа энэ хуулиндаа бол бидаж амьдрах хувийн туслахтай байх бүр хүн хэлбэрийн хүмүүс хүртэл одоо ингэж ажиллах амьдрах энэ орчин нөхцөлийг бол одоо бүрдүүлж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр засгийн газар бол одоо илүү анхаарал халамжаа тавьж бидний оролцоог нэмэгдүүлэх юм бол яг одоо хүнтэй хүрсэн тэр үйлчлэлийн халамж энэ цогцоороо бүрдэх байхаа гэж боддгийн. Энэ дээр бол бас миний санал байдаг юм л да. Ягд өгөхлөр энэ бидний нэрийг бариад энэ нөгөө юу чин төсөлөө авчаад идэг. Төсөлөө биччихдэг болсууд нь тэгээд энэ хандлагыг л бас өөрчлөх хэрэгтэй юм байна. Хүн өөрсдийнхөө юмыг эзэн болж одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэд одоо хичнээн юу байдаг юм. Тэр улсын хурлд ковотон ч байдаг юм уу? Тэр ковотыг бид нар авах ёстой. Тэгжээж дээрээ байжээж энэ юга зохицуулахгүй бол хизээч энэ юмда эрүүл хүн дээр байж байгаа тохиолдолд хизээч бид нар энэ төлөө явахгүй. Тэгэхээр энэ орон нутгийн иргэдийн хурлд ч гэсэн манай хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол сонгогдох квотад бол байх одоо хамаарх бол нээлттэй шүү дээ. Тухайлбал одоо миний мэдхийн нөгөө талах дүүргийн иргэдийн хурлд бол Мөнхбат хэд залуу бол одоо 2012 онд бол гарсан санагдаж байна. Одоо бол иргэдийн хурлда бол ажиллаж байгаа. Тэгээд шийдвэр гаргах төвшөнд ингээ манай иргэдээс байна гэдэг нь яг одоо өөрөө чи хэлтгэр
бодлогоороо хандаж эдгээр иргэдэд одоо хамгийн чухал хэрэгцээтэй юм юу вэ гэдэгт нь төсөв одоо зоож өгдөг. Тэгснээр бас тодорхой хэмжээгээр бол өөрчлөлтүүд гардаг гэдгийг бол ингээд амьдрал бол харуулж байна. Тэгэхээр өөрийгөө цаг ямагт одоо бас хөгжүүлж за тэгээд иргэдтэй бас ажлын байр бий болгож залуус дүүнэртээ дэмжиж тусалж явж байгаа. Яа за Батэрт нэр бол бахарж явдаг юм а. Тэмч учраас өнөөдөр бас тэгэл нэвтрүүлэг бас хамтдаа өөрөөс нь ингээд цаг гаргаж ирж оролцсон уу гэж үрсэн. Тэгээд бид нөрлөгийг хүлээж аваад ирж бас санал болгоо хуулцаж ярилцсанд баярлалаа. Тэгээд цаашдынх нь ажил амьдралд нь сайн сайхны хүсэж гэж бодож байна. Бас нэг юм хэлчих болох уу? Тэгэхээр Баянгол дүүргийн жижиг дунд үйлдвэрлэл бол бид нарыг маш их дэмждэг. Тэд нар маань бол одоо борлуулалтын асуудлыг зохицуулж өгч байна. Одоо тэр юуны 1-р хорлолын цаахан талт 32-р байрны хар хорын захын тэнд бүр юм павильон нээсэн байна. Одоо 10-ийг үүний павильон. Тэгээд энэ чинь нөгөө юм хийх гэж байгаа улсад маань ингээд нэгдээд юма хийчдэг. Дээрэс нь одоо энэ 24-р хорооны хойдлт нь Ахмадын байр гэж байгаа. Тэрийг одоо надад сулж гаргаж өгөх юм байна. Тэрэн дээр нь би нөгөө бүлэг болгоод хөгжлийн бэрхшээлтэй одоо чиглэл чиглэлээр нь үйл ажиллагаа явуулах хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсээ нэгтгэхэд тэгээд нөгөө урд нь нөгөө дач тулам гээд нэгч байгаа шүү дээ. Тэр чинь бас нөгөө хөгжлийн бэрхшээлтэй ирдний нэг байртай байгаа. Тэрний хойдлт нь би бас ялгаагүй тухайн хүмүүсийг бас ажлын байртай болгоод ячдгийн өгсөн бодол байгаа. Тэр бодол маань юу гэхээр сая нөгөө юуны Баянгол дүүргийн жижиг дунд үйлдвэрлэлийн дарагч гэсэн бас 100% дэмжиэд. За энэ асуудал дээр бас бид нар туслая, дэмжиэ гэсэн юм юу хэлсэн. Би бас өөрөө ч одоо өмнө нь нэг газар гээд нийслэлийн нэг хөтөлбөрлөлтэй дэмжих газраас бас олгсон газартаа хүлэмж ажиллаулаад ногоо тариад ур тарьсан ногоогоо ургац цафрааж авчихсан тэр үеийг бол бас сандгийн. Тэгээд зург хөргийн ч гэсэн одоо бас харсан. За ингээд эхлүүлсэн ажил болгонд нь амжилтыг хүсье. Тэгээд дараа дараагийнхаа залуустаас сайн ингээд үйл явдлыг үзүүлээд тэгээд хүний эрхийг хамгаалах нөгөө зэтгэлтэн энэ жил чинь бас хөгжлийн бэрхшээлт хэрэгтийн байгууллагад үндэсний холбоо үүссэн байгуулсан 25 жилийн өдөр хэж байгаа. Тэгээд бас та бүхнийхээ ажилд амжилт хүсье та. За баярлалаа. Төрөлд дуусахаас өмнө та бүхэндээ өөрийнхөө бүтээлийг дурсгал болгон өгье. Оо ямар сайхан юм бэ. Өөрөө хийсэн юм батэрт. Тий. За гялалаа батэрт нэ. За баярлалаа. Баярлалаа. За ингээд өнөөдөр миний урилгыг хүлээж авч манай нэвтрүүлэгт зориулж оролцсон Юмдэнгийн Батэртэнтэй болон юм Баянгол дүүргийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо ажил үйлс нь улам дэлгэрч явахыг хүрээлэг үргэ. Ингээд нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг өгөөгөр өндөрлөө. Дараагийн дугаараар эргэн уулзлаа. Түр баяртай.